За, зогсож гэнэ үү? Сайн байна уу? CU тавтай морил. Чи нэг л CU биш харагдаад тах юм. Би яг л CEO. Замах дээр гурил болгох юм шиг харагдаад тах юм. За, тэгээд өнөөдөр та хоёр ингээд чи ааш очиод амрахгүй байсан яхаа өнөөдөр. За, баяртай, манай хоёр амжилт. Баяртай. Юу ч битгий санаа зовоорой. Ингээл хоёулангийнх нь болчлаа штэ андаа. Мэдээч хэрэг одоо залуу хүн юм чинь хоол ундаггүйгээр яаж явах вэ? Залуу нойр хоолндоо сайн байвал аяандаа бүх зүйл болно гэж үг байдаг штэ. Будаад орох эднээс сайхан. Одоо чи бид хоёрын газар болчлоо л гэсэн үг штэ. Чи хэлнэ штэ. За, миний ч хэлэхгүй. 6500 дээр болсон шүү дээ. Одоо төлбөр гэснээ. Одоо CU app-ын энэгээр уншчих уу? Энд өөр юм гараад тах. Энд юу гардаг юм? Сонирхолтой байна энэ. Гадаа яж хат бороо цас хоёр холилдож ороод энэгээр хүмүүс дамжаад шавхаа чирж орж ирээд одоо энийг арчгалах та. 1150. Өө, бэлэн. Өө, ингээ автоматар энэ доор талд. Өө яа, энэ өстө аймар хөгжсөн байна. 354 штэ. Битгий сандаргаад байл та, чи хажуугаар нь ядж байтал. 350, за, миний болсон. Сэвд дахин давтаа морилоорой. Тэр хүн халуу бол авах гэдэг. Халуу болох. Оо. Надад заахтай нэг нөгөө гараа угаагаад амны алдаа зүгээр малгайгаа өмсгсөө жоох удах гэдэг. Тэгэхээр тэгээ газ тэгчихүү. Гар мараа угаах хэрэгтэй байна. За гал за гал за худлаа чи. Малгай нь хаана нэлээ? Одоо бээлийг өмс малгайгүй ичих юм уу? Ингэж байгаа өгч ёо гэсэн. Яагаад мартаад байгаа юм бэ? Наад хоёр чинь. За, түрүүнээс хойш энэ охиныг нууж исэн юм а. Яг үнэндээ яаж явуулах вэ гэх. Ийм хантаазтай. Тэгээ ийм юмтай. Бид нар гэхдээ бүр ингээд системжсэн юм. Монголчуудын energy drink их сайн уудаг юм шүү. Яагаад тэгдэг юм бэ? Ингээ харсаж дандаа хонхоцсон байгаа нь energy drink байгаа шүү дээ. Ус бол нэрээсээ хонхоохгүй ингээд дүүрэн байнгын Ус баг. бол байнгын дүүрэн. Аймар юм аа. CU ч бас хүндлэмээр юм биш үү? Супер юм байна. За, тэгээд 5000 төгрөгнөөс 9999 төгрөгийн хооронд гүйлгээх юм бол 5 сая төгрөг, 100000 төгрөгнөөс 19999 төгрөгийн хооронд 10 сая. За, тэгээ 20,000 болоод 20,000-аас түүнээс дээш болох юм бол 20 сая төгрөгийн ялагч болох урамшууллын эрхтэй болж байгаа юм байна манайхаан. Тэгээд энийгээ CU application ашигласнараа та энэ боломжид одоо оролцож байгаа юм эрхүүдийг авч байгаа. CU Pay-ээр нь төлөх юм бол даблдах юм байна. Шууд эрхээ даблдах юм байна. CU application-ыг ашиглах л хэрэгтэй юм байна. Тэгэхээр юм бол нэг л өдөр таны ус руу залгаад та хожсон шүү. 5 20 сая төгрөгийн аль нэгнийх нь та ялагч боллоо гэх магадлалтай байна. Зарим мөнгөнүүдийг тоолоход ямар нэгэн гэмтэлгүй байгаа эсэхийг нь шалгаад, тэгээд хөрвүүл рүүгээ өрөөл ичих. Аа, залхуутай юм. Нийтдээ таван хайрцаг зарим ирсэн байна. Хайлаад байна. За, гялзын энэ чи яана хайлаад байна гялзаараа. CU-гээс бид нар ингээл 5000 төгрөг, 100000 төгрөг, 20,000 төгрөгөөр ингээ худалдаа авалт хийдэн штэ. 4900 төгрөгөөр авсны оронд 5000 төгрөг болгож юмаа худалдаж аваад 5 саяын төлөө өрсөлдөх нэг ширхэг эрхийг авах нь. CU application ашигласнаар CU Pay ашиглах юм бол энийгээ даблдах юм байна. За, тэгээ 10,000 төгрөг бол ингээл 20,000 төгрөг бол ялгаа авахгүй ингээл дээшээ өсөөд 10 сая, 20 мянга бол 20 сая. Тийм, ер нь CU-гийн ажилчдыг манайхан гоё хүндлээрээ одоо сая ингээд ажиглахад хөөрхий нэг сайн байна уу гэж хэлэхээр нөөдөөс нь сайн байна уу гэж хэлчихгүй их зан гаргаал. Бүр үйлчлүүлэгч бол хаан гэд бодцсон хүмүүс ч байх юм. Яасан ч хэцүү юм битээ. Зарим нэг хүмүүс дийлэнх нь тийм биш. Гой салбараа шүү, хичээж ажиллая шүү. Шил мэлээ гүйцэд арчаад энэ нөгөө шалын амжсангүй ажил гарчлаа. Ойлгох байлгүй тийм ээ, энийг бас угаагаа шүүрдэд яахгүй бол сайхан зэмбитэл. Уг нэг сайхан холормын авчиж нэг талтаатал нугаач гэж бодсон юм. За, пока. Баяртай. Юуны стенгний энэ доогоороо сайн шүүрдэж яхаарай. За, тэгээ ажлыг сайхан зааж өгөө чиглүүлчлээ, одоо хийх юм нь ойлгомжтой. Манай хоёр бол одоо алзахгүй байхаа гэж найдаж байна нээрээ. 5 10 20 мянган төгрөгийн урамшууллын хөтөлбөрийн аян байлаа манайхаан. Та CU application-ыг ашиглаад бонус авахын хажуугаар 5 10 20 сая төгрөгийн тэ уралдааны ялагч болох магадлалтай юм биш манайхаан. За, тэгээ 14 хоногт 3 ялагч тодрох юм байлээ. Тэгээд 4 удаа давтамжтай үргэлжлэнэ. 5 10 20 мянга 5 10 20 сая. 5 10 20 сая.